сувг өнөөдөр албан ёсоор нээлтээлээ. MNB Sport сувг нь үндэсний болоод гадаадын спортын томоохон үйл явдлуудаас мэдээ мэдээлэл бэлтгэн үзэгч болондоо хүргэх юм. 50 жил бэлтгэгдсэн Монголын үндэсний олон нийтийн телевизийн спортын редакц ийхүү төрөлцсөн сувг болон өргөжлөө. MNB спорт сувгийг зөвхөн спорт сонирхдаг хүмүүст хамааралтай гэж үзэгч та бодож байгаа бол андуурч байна. Энэ бол эрүүл амьдралын хэд маягийг эрхэмлэгч хүн бүрт хамаатай сэдвээр нийтл нэвтрүүлэг бэлтгэдэг сувг болох учиртай. Өөрөөр хэлбэл нийтийн биеийн тамирыг сурталчлах, өгөөж үр дүнг нь олонд танилцуулах өргөн цар хүрээтэй бодлого баримтлах олон нийтийн спорт сувг. Мэдээж хэрэг спортын уралдаан тэмцээнийг шууд шуурхай үзүүлэхээс гадна тэр дэлхийн олимпийн наадам томоохон тэмцээний уралдааныг чанарын өндөр түвшинд мэрэгчлэтнүүдийн тайлбартаагаар үзэгчдэд хүргэнэ. Монголын залуучууд бүгдээрээ одоо спортлог байх хэрэгтэй. Би энэ төрлийн спортыг одоо бүх нийтийн үйлс болох тэр зорилтыг хэрэгжүүлэхийн тулд Монгол улсын засгийн газраас бүх боломж нөхцлөө бас дайчлан ажиллаж байгаа. Би энэ төрлийн спортыг дэмжих тухай хууль одоо батлагдсан. Энэ 2019 оны 1 сарын 1-ээс эхлээд энэ хууль бас одоо хэрэгжиж эхэлнэ. 324 сумтай манай Монгол улс тэгээд бие тамирын спортын арга зүйч байдггүй байсан. Одоо энэ хууль одоо батлагдсанараа юм арга зүйчтэй болж байгаа. Тэгэхээр өнөөдөр бас манай энэ сувгтай болсноороо манай Монголын үзэгчд маань Монголын сайхан олон тамирчдын амжилтаар одоо амжилтын үзэж улсын амжилтууд нь бялхаж явах бай гэж үгсэн ёо. MNB спорт сувгийнх нь энэ онд хөл бөмбөгийн дэлхийн аварга шалгаруулах тэмцээн, Токио 2020 зуны олимпийн наадам зэрэг дэлхийн хэмжээний томоохон уралдаан тэмцээнүүдийг үзэгч олондоо шууд дамжуулан хөрөх болно. Бүх насны үзэгчдэд зориулсан хөтөлбөртэй Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн MNB спорт сувгийг нээж байгаад тамирчид талархаж байгаагаа нээлттэй үеэр хэлжсэн юм а. 8 оны Олимпиас хойш одоо спортоор амсгалж бокс, жудо гэдэг энэ спортыг одоо хүүхэд залуучууд маань маш их шимтэн сонирхож эхэлсэн. Тэмтээ одоо салшгүй нэг холбоотой зүйл бол энэ олон түмэндээ одоо яг халуун цаг дээрээс нь үзүүлж идэг одоо та бүхний ажил бол үнэхээр онцгой одоо ашиг тогттой шүү гэдэг бас хэлмээр байна. Спорт сонирхчдын хувьд бол үнэхээр сайхан баяртай үйл явдал болж байна гэж үзэж байна. Гадны одоо усад тэмцээн уралдааныг шууд дамжуулна гэдэг маань одоо халуун одоо цаг дээрээс мэдээлж байна гэж ойлгож байна. MNB спорт сувг өглөө 6 цагаас тэг тэг цаг хүртэл 18 цагийн хөтөлбөрийг үзэгч олонд хүргэх юм. Мэдээ нэвтрүүлэг бэлтгэн хүргэж байгаа сэтгүүлч, зураглаач, найруулагч гээд нийт 30 гаруй уран бүтээлчдийн бүрэлдэхүүнтэйгээр MNB спорт сувг өнөөдрөөс эхлэн эфирээ цацж байна.